Сайн байцгаана уу үзэгчдээ NPC channel-ын тавтай морил. NPC 1, NPC 2, NPC илүүдлээ. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. За дараагийн дугаар чи хэд дугаар чинь бол доо? Мэдэхгүй. Better Burger орсон. Анд хоёрын таргалалтын жорны үргэлжилсэн. За Панда танилцуул өөрийгөө. Панда энэ. Нөгөө Австралид сурдаг. Нэг story time дээр нэг хальт гарч ирсэн. Yes. Үеэл. Yes. Олон юм яриад байхгүй хэдүүлээ Better Burger рүү орцгооё. Тэгээд бид хоёр комботойг нь авсан. Combo нь 514 нэ fries-тай. Тэгээд ундаатай. Тэгээ combo дээр нь угаасаа ийм жижигхэн fries өгдөг юм байна. Тусдаа fries гэх юм бол энэ томыг өгдөг юм байна. Бас мэдэж авмаар. Яа гоё. Энийг өстө харж байгаагүй юм шүү дээ. За мэдээж Chinese Heinz China 19 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа юм шүү дээ. Би жинхэнэ юу авчих. Нэ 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 гэдэг нь авчих. Dragon Style burger гэдэг. Энийг би авсан. За анд чи одоо mushroom гэлээ. Mushroom. Here you go. Wow, thank you. Тэр тэгээ дандаа бүгдээрээ XL. Яг л бүгдээр тарган. Одоо энэ хүүхдийг таргалуулахаар ирсэн байгаа гэж. Тэгсэн байгаа. Аа, Панда болохоор Truffle. Truffle-тай. Truffle-тай burger. Nice. За энэ үнэ нь 20 энэ хоёр хоёулаа адилхан 20 хэдэн 29 500 байсан. Энэ дээр 30 мянга Энэ болсон. 30 мянга болсон тийм. Тэгээд бүгдэн дээр нь юугаа нэмэх юм бол 5 5к нэмэгдэж байгаа. Тэгэхээр нэг 33 мянгаас 37 мянган хооронд ерөнхийдөө нэг комботой burger авч байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол бас жоохон үнэтэй тал руугаа. Тий, үнэтэй тал руугаа. А нээрээ бас нэг юм хэлэхэд бүгд дээр XL гэсэн шүү дээ тий. L бас байдаг. Одоо medium байхгүй small байхгүй. L бол XL гэж байгаа. Миний бодлоор энэ XL нь хоёр ширхэг нөгөө юутай, patty-тай болохоор XL гэж бодох байна. Patty гэдэг нь одоо нөгөө мах. Мах нь. Тий. Хоёр нөө. Хоёр. Тийм тийм. Тийм. Double. Yeah, тэгээ XL болчихлоо. L нь угаасаа ганц махтай болчихлоо. Окей. За За харж авчихлаа. Dragon Style. Mushroom Dragon Style Truffle. Truffle харуулаарай. Гэтэ ялгаа. Truffle. Wow. За. Окей. Cheers. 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 Let the orgasm begin. This is what you call жинхэнэ Америкийн тий smash burger. Хаана хийдэг вэ? Бетрээс өөр газар хийдэг байхгүй. Better ч угаасаа better штэ. 19 онд идчихэд байсан яг л хэвээрээ. Ерөөсөө ингээд талх малхан тий мах мах энэ бүгдээрээ ингээд тий. Яг хэвээрээ. Яг хэвээрээ стандарттай ингээд. Монголд ч аймар ер нь хэцүү шүү дээ. За Монголч гэж мэдэхгүй. Гэтэ би яриа өвд шүү дээ дандаа. Дөнгөж нээгдсэн газар нэг тий эхний нэг хэдэн жилээ хэдэн сар аймар гоё яаж байгаа. Сүүл рүү ингээ алдчихдаг гээд амтаа алдчихдаг гэдэг шүү дээ. Чанараа алдчихдаг ч билүү тий. Сонсож шүү дээ. А бетрт бол тийм байхгүй. Тийм систем байна. Ясаа л. Wow. Nice. Ер нь бол ганц авдаг бургерээ авдаг гэдэг угаасаа Бетрээс. Чи маш юм авдаг юм уу гэсэн. Би бараг бусад бүх бургерийг турч үзээд За. хамгийн яг надад таалагддаг нь бол mushroom. Хамгийн анх чи нөгөө хануу хардаг хоёр чи нэг юм олж нэг контент явуулж үзсэн шүү дээ. За. Тэр үед чинь Монголын хамгийн гоё бургертэй газар хаана гэдэг дээр Бетер очсон байхгүй. Тэгээд яг тэр тухайн үед чинь Бетер юугаараа гаргадаг аймар алдартай байдаг гэсэн. Mac and cheese-тэй бургер. Санаж байна уу? Идчихсэн мэт mac and cheese-тэй бургер. Чи идэж байгаа юм. Хоёр махны patty-тай заяа. Тэгснээ ингээд юу lettuce метус тэр бүгд тэр оронгууд дээр нь заяа. Mac and cheese асгачих. Хэзээ. 20 онд илүү 19 онд хаа. Яг дөнгөж нээгдэж байгаа үед гардаг гэсэн. Бетер. Тэр үед би Бетрийг яг ганцаар амьдардаг болсноос хойш үзэж эхэлж байсан байхгүй юу. Тэгээ тэр үед бол mac and cheese мэс гэж юм бол байгаагүй. 19 онд 20 онд л гарч байгаа л тэгэл барьсан юм л. Тийм л. Тийм баг. Яа тэр үед чинь ёо Улаанбаатарт ганцхан тэгж гардаг бургер заяа. What happened Better? Танай дээр it's too expensive to make. Mac and cheese burger хайдсан бэ? Тэр үед чинь Бетрийн бургер чинь бас Улаанбаатартаа хамгийн гоё амттай мөртлөө хямдхан болж ер нь ерөнхийдөө ямар ч хүмүүс ингэж худалдаж авч болохоор бургер гардаг гэсэн. Миний санаж байгаагаар бол бас тийм хамгийн үнэтэй 20 мянга л гардаг гэсэн. Ер нь бол яг Бетрийн бургер ч яг аймар гоё таарсан байдаг байхгүй юу? Нэг чиний ярьж байгаа шиг. Тийм. Fast food ингээд бургер идэхээр аймар хямдхан мөртлөө амтгүй байдаг шүү дээ. Гоё гоё тийм ресторанаас бургер захиалах гэхээр 50 50 60 март болчсон шүү дээ. Тэгвэл Бетер яг амт чанараараа дээгүүр мөртлөө үнээрээ одоо бас тэр боломжинд л орж байгаа байхгүй. Би бас fast food-д бараг орчиж байгаа шүү дээ. Тийм. 30к тэгэхээр зарим одоо бүр гоё бургер гаргадаг ч гэсэн тэд нар чинь бас балиар тэлэц үнэтэй газар байгаа шүү дээ. Аа. За бас гоё гаргадаг газар. гэж яригдсан мөртлөө угаас гоё гаргадаггүй бас. Тэгэхээр ойр бий болов доо. Одоо би ингээ нэг сүүлд нэг хүмүүс хэлээд хэлээ л дээ. Гол ярьсан юм оруулаач гэж. Хоол дээр юу чинь бид яг үнэндээ хамаагүй шүү дээ. Гэхдээ тэгэл одоо ярьж л байгаа хэвээр гоё. Бэтэм түүх яриа явж байгаа хэвээр би. Гана. Right. Are we correct? Гол юм юу лээ? Энэ хүн үнсчихээ. Бүр хэтэрхий үнс. Чи ер нь яриач наа чи ямар автай вэ? Би дууслаа. Гоё юм байна. Truffle. Тийм, махан аймар зүүл юм гоё юм байна. Truffle чинь болохоор яг бэтрийн бол ер нь бол best гэж ер нь бол ингээд яа ярьж шүү. Best seller гэж тийм. Тийм. Санал болгодог бүргэр байхгүй. Really? Гэтэ truffle миний бодлоор нь шүү дээ. Арай тэр нь overrated. Хүмүүсийн хэлж байгаа шиг бүр аймар гоё санагддаг байхгүй. Миний бодлоор Гэтэ энэ чинь яг нөгөө нэг субъектив ойлголт л та. Миний бодлоор хүмүүс overrated болгоцсон байгаа. Truffle гэдэг зүйл өөрөө бол гоё байхгүй юу? Яг гоё юм нь бол гоё байхгүй юу? Одоо тэр мөөг яг тэр умами амт гэх тий. Тэр гоё байхгүй юу? Угаасаа хаасаагүй ингээд truffle гэдэг ерөнхийдөө нэг зүйл одоо нэг product-ыг тий бүтээгдэхүүнийг ингээд тийм truffle-тай юмгууд аймар тийм high end тий аймар тийм luxury болгочих гээд эсвэл аймар гоё амттай юм шиг ингээд overrated болгоцсон санагддаг байхгүй надад хүмүүс ярьсаар байгаа. Уг бүтээгдэхүүн бол гоё байхгүй. Гоё болол үл таа. Бас ховор болоод. Чамд бол юу overrated санагддаг тий? Truffle. Аа. Юу гоё амттай гоё амттай. Тэгээ би truffle гэсэн утгаар би зүгээр энэ truffle burger-ийг ярьсан шүү дээ сая. Одоо гоё л. Мэдэхгүй юм. Надад бол better л truffle burger гаргадаг гэсэн мэдчих. Өөр газар би бол гаргадаг мэдэхгүй юм. Төмсөн. Төмсөн үү? Мм. Төмсөн ямар нэг үү? Мм. За яг үнэнийг хэлэхэд төмс нь бол Төмс шиг. төмс шиг. Төмс нь бол нэг аймар Өөлөд байгаа юм байхгүй. ийм тийм гэж хэлэх юм бол Муу ч биш. Аймар гоё ч гэж бас хэлэх юм бол яг. Тийм, муу ч биш. А за. Better бол better. Better бол Уг нь Ананд Панда хоёртой өмнө тагт уулзч байгаад энэ Бетрийг хий гэж ярьж байсан байхгүй юу? Тэгсэн чинь ман чи нөгөө яг нөгөө Burger King тэр нөгөө ярьж байсан шүү дээ. Дээдлээр актаараа авахуллаа, махуллаа ёстой. Нэг дажгүй байна. Миний хавдаггүй байна энэ тэр гээл те. Тэгэл яг өмнө 7 оны хагас өдөр би доотлохоо энэ ганц энэ шүднийхээ л актаарыг авах. Авахултаж хэдэн цаг болсон гэж бодож байна. Тийм үү, юм уу? Нэг цаг. Цаг болд юм уу? Болсон. Нэг цаг нуцалдсан. Хэдэн ч 30 нандар тариа тарьтын ёо. Тэгээ яасан бэ гэсэн чинь хамгийн гүн одоо энэ бүр хамгийн доор байсан байна гэж таарад. Эм чинь ингээд юм бахирчиж байгаа байхгүй. Тэгээ нэг гараа заяа. Нэг гараараа одоо энэ миний ам байна гэж бодъё л доо. Ингэж ярьж байгаа. Ингэж авах шүү дээ. Ёо. Гарч өгөхгүй. Тэгэж аймар оролдоод аймар том нөх үүсгэж ч угаасаа тэгээд ямар ч хүний юм бол нүүр хавддаг юм байна шүү дээ. Тэгээ хавдаад бүр хийж чадахгүй, юм зайлж чадахгүй, ийм том юм хацартай. Та нарт ч тэгээд аймар ийм эвгүй харагдахгүй гэ тэ. Тэгээ хийгээгүй тэ. Тэгээ ингээд 7 хоногийн дараа одоо юм гайгүй болж байгаа байхгүй. Одоо ингээ оёдолтой байна уу? Энэ өөр юм хазаж чадахгүй бас. Тийм нэг сурагтай. Актараа чинь хамгийн гол нь ингээд хүний яг нэг нүүрний яг энэ төрх биш үү? Хэлбэрт аймар нөлөөлдөг гэдэг юм байна. Тэгээ би ч уг юм дөрвөлжин царайтай хүн биш шүү дээ. Актараа ургаснаас хойш юм дөрвөлжин царайтай болчиход байгаа гэсэн. Би ч уг юм яг ийм slim chick шиг юм хүн байх хэрэгтэй шүү дээ. Тураад. Тэгэл таргалаад актараагаа ургаал тэгэл Minecraft Steve шиг царайтай болсон доо. Нүүрт. Би дөрвөлнг нь авах шүү дээ. Ямар их турхсан юм бэ? А? Ургаагүй байсан. Зүсэж байгаад авцсан шүү дээ. Аа. Зүсэж байгаад онгойлж байгаад тэгээ шүдийг хугалж байгаад энэ ялгаа. Архаас нь авцсан юм тий. Мм. Авцсан шүү дээ. What the fuck 24-ийн актараа 25-ны актараа гэж яваад үстэй. Уг нь 25-ны актараа. Тий. Миний 25-ны актараа 16 та ургаж ирсэн. Минийх ч 25 насан дээр одоо ямар ч бүх актараа ургацсан л байсан л. Тэгэл авахул явчлаа л да. Би ч одоо 25 хүрч юм жил. Хөгш юм биш. Харин тийм. Өөрийгөө хичээж байна. 24 насыг зоглож. Ямар хөгш юм бэ? Пандагийн дүү намайг харснаар Та бүр 28 сар гэж. гэж байгаа. Чи угаасаа л хөгш харагд. Гэтэ гайгүй байгаа байхгүй яагаад тэгэхээр жоохон байхдаа намайг 45 та гэдэг гэсэн шээ. 45 та. Одоо гайгүй болсон байна. Одоо гайгүй болчиход байгаа шүү. Залуужаад байгаа юм шүү. Чи энэ яраа жоохон болсон юм шиг. Дандаа нэг ийм зэрэгтэй. Нэг юм нь болж чадахгүй юу цайтай. Тэр нэг curse шидэ бичлэгэнд оруулаад юм л ахтай тий. Curse Curse removal. Curse бол аймар байсан. Curse removal одоо Тэр яаж 2 цаг гаруй гадаа зогссон шүү дээ. Юм шатааж. Харин энэ чинь нөгөө пандагийн personal зүйл болохоор бас хамаагүй Тэгээ оруулж болохгүй хаа. Зүгээр яг зүгээр ярьчихгүй л тий. Оруулахгүй. Маргааш өглөө сэрж байгаа. Гар бадарсан сэрж байгаа аймар өвчтэй заяа. Тий. Аа жага эвгүй дараад унт. Аяг бол гэрлээд унтсан болохоор өвдсөн юм байл тий. Миний зүүн гар өвж байгаа. Баруун тал унж байгаа. Ой ой. Ой ой ой. Чамд нэг хүн дагаа ирсэн юм шиг дээ. Тэгээд ингээд дэлгүүр ингээд grocery цуглуулахаар гарч байгаа байхгүй. Гараал бүдрээд унтчих. Тэгэл за гэл цаашаа дэлгүүр рүү grocery цуглуулж байгаа өндгөө урьж байгаа унтчих. Тэгэл за гэ бүр аймар safe ингээд чигжүү ингээд хийж байгаа байхгүй cart руугаа. Одоо түрдэг тэрэг рүүгээ. Нөгөөдгөө түрдэг тэргээс ингээд жоохон түлхээл нэг юм тэглээл тарах гэсэд өндгөн дахиад унтчих. Тэгээ бүх юмаа торонд хийгээд ингээд гадаа гарч байгаа шүү дээ. Тэгээд ингээд тортой байж тор нь ингээд хутгаар зүссэн юм шиг заяо. Хоёр баривал би ингээд сэгсчээгүй шүү дээ. Зүгээр ингээд барьж хутгаар зүссэн юм шиг гээд тасарч. Тортой юм чинь тасарч байгаа. Тийм шууд тасарч. Хутгаар зүссэн юм шиг тасарч. Тэг өөр яасан. Тэгэл би okay, this is not good гэл. За өстө юу ч болсон панда дээр л гэсэн чи. Панда дээр гэсэн чи. Curse remove хийхгүй бол би өөрөө curse болж дуслаа. Тэг яасан. Тэгэл газ пандаар очоод юмнуудыг хийсрээл тэгэл орой нэг баахан ном уншуулж гайгүй болчих. Аа гэрт ном уншуулсан гэлээ. Гэрт ном уншуул. Өчигдөр 11 Тэгээд хамт суусан юм уу тийм. Хамт суусан 11:30 хүртэл байсан шүү дээ. Дуустал юм байсан. Дуустал байсан. Би бол please юу ч болсон энэ шүдээс гол юм. Одоо надад алдах юм байгаа гэж. Би ганцаараа байсан бол тэгэл за curse-ийг амьдарч гэж бодож байгаа шүү дээ. Одоо л алдах юм над байгаа гэж. Үнэхээр crazy юм болсон байна. Нэг хэдэн хоногийн өмнө тий. Тэрнээс би сонслоо. Тэгээ надад тэгж л буу алж ирлээ. Тэгээд бусдаар болвол та юу уулзмаар байна гэвэл нөгөө юу байна? Уг нэг Subway идэж байхдаа би ярья гэж бодож байсан. Гэтэ нөгөө spoiler ч нөгөө Subway идсэний дараа ер нь тэр ярих юмаа ч бараг ингээ мартцсан гэх юм уу. Дараа нь бараг ингээ бичлэг дууссаны дараа өө би юм ярих байсан юм шиг бүр гэнэт санасан гэх юм уу. Ойрд нөгөө аймар их тог тасраад байгаа шүү дээ. Эмчлэг орох үед бараг тог тасрахаа больчихсон байх. Бараг больчихсон л байх аа тий. Гэтэ яг хоо бүх монголчууд л мэдчихэж байгаа шүү дээ тий. Тог тасарсан. Аймар тог тасраадсан шүү дээ тий. Би тэрийг ярья гэж бодчихсон байхгүй. Их гоё. Манай ажил дээр ингэдэг байхгүй. За Хаан дүүргийн тэр хавиар ингээд тэн дүүргүүд дээр тэдэн цагт ингээд тасарна гэдэг байхгүй. Тэгэхээр ингээд ажил дээр суунгуутаа за тэр цаг юу за нэг цагт тасрах юм байна. Тэгэхээр одоо 10 цаг болж байгаа юм байна. За тэгвэл кэс ажлуудаа амжилт гэж хийж байгаа. Тэгсэн чинь төд удалгүй тасарчлаа. Аймар гоё. Тооцоогүй тасалт. Хэзээ ирэх юм мэдэхгүй. Тэгээ ямар ч тийм юу юм ойлголт байхгүй болохоор аймар сонирхолтой заяа. Замын цаана гэрлэн дөхөө ажиллаад байгаа. Тэгээ ингээ офисын цонхоор харангуут тэр гэрлэн дөхөөний цаана заяа. Яг замын цаана нэг GS ингээ гэрэлтэй байгаа. Нэ. За манай нэг ингээд нэг ажлын найз. Өө цаана гэрэлтэй шүү дээ гэдэг байхгүй. Яас гэсэн чинь висит яг. Юу яриад байгаа гэсэн чинь аймар заяа. Эвгүй таарсан юм уу мэдэхгүй заяа. 7-ны өмнө тэрний цаана яг замын эсрэг талд шинэ PC нээгдсэн. Тийш яарэ, тийш яарэ. Хэдүүлээ салхийг наглаа гэ. Тэгээ манай тийм бүгдийг нь уруудтаад 10 хүн бүрдүүд бид нар чинь тэгээд нэг ажиллах нэг уулзах нэг CS тоглодог байхгүй юу? Бүгд тэр ажилчид нараа Монгол цэц үзэх дуртай тийм хүмүүс. Тэгээ гараа тоглолоо. Очлоо. Тэгсэн чинь нээрээ гэсэн гэрлэн төгөө ажиллаад байна. Замаараа ингээ орсон чинь нээрээ 200 метрийн цаана 100 метрийн цаана. Тэр цаад талд нь пак байхгүй. Тэр цаад талд нь байж байгаа байхгүй. Энэ нэг дүүрэг штэ уг тий. Тэгсэн мөртлөө тэгээ за тэгээд угаасаа ажлаа хийж чадахгүй нэг манай ажлын чинь гэр нь угаасаа тэгээд тий заримынх нь ол заримынх нь ойрхон тийм болохоор ажил дээр л байна штэ. Нэг цаг хоёр цаг л тасалт болно гээд. Тэгэхээр хэдүүлээ нэг 2 цаг тоглолцъё. Тэгээд тоглоо байжсэн чинь 11 болж билүү 12 болж 12 болжсэн. Тэгээ нэг цагаас чинь манай цайны цаг байхгүй юу? Тэгээ нэг цаг тоглолцъё гээд. За тэгээ цайны цаг нийлээл 2 цаг тоглолцъё гээд. Офис дээрээс маа нэг хүн тог ирсэн гэж. Чинь тэгээ яасан гэж бодож байна. За. Хоёр цаг тоглоо. Тог одоо хамаагүй. Салхийг хагалахаар л ирсэн байна. Салхийг хагалахаар ирсэн байна гэж. Инээдтэй тэгээд дараа нь тэгээд яажсан байхгүй. За тэгвэл хэдүүлээ бүр гоё 4 мөрөн цаг тоглоё. Ажлаа дараа сайхан тоглох юм болоо. Одоо ингээ ажлаас ойрхон байгаа юм чинь бүгд Тэр гараа шууд тийшээ ороод тоглох юм болъё. За өдрөө тоглох юм болоо. Хүмүүс бүгдээрээ ингээд виз аваа энэ тэр эхнэр хүүхэдтэй хүмүүс аа шүү дээ тий. Тэгээ ингээ виз аваа юм. За тэгээд нэг өдөр тоглолоо. Нэг дөрөв дахь өдөр билүү тав дахь өдөр ирсэн. 5 цагт офисын тог тасарчиж байгаа. Эрт гарчиг. Гараа явж байгаа. 5:30-д бид нар чинь VIP өрөөнд өрөө захиалчихсан байхгүй. Тэгээ ороод аа сайхан алнаа гэж заяа нэг цаг тоглож байсан чинь тог тасарсан. Оройн 7-оос шүү дээ. Яг ингээл бодд юм байлээ. За ойр орчмын PC-нүүд онгойлттой байгаа. За тэд нар луу залгаж үзье. А эсвэл тоггүй байгаа гээд. Аймар гоё гоё надад хариу өгсөн. Асууж байгаа эхний юм та тог байна гэж. Байна. Аа за тэгвэл очоод захиалчихъя гэсэн чинь. А гэхдээ манайх 8 цагт тэгээд тасарна. Гарлаа очлоо суусан чинь дахиад тасрах байхгүй тэнд. Тэгэхээр тооцсон за байлээ. Өөр газар руу явъя гээд. Тэгээ өөр газар нь 1 км-ийн зам бүгд тэр такситэй гэж бодсон. Залгасан юм. Тэгсэн чинь яасан гэсэн чинь байна уу таанх юу вэ гэсэн чинь. Тог байна гээд. Аа за тэгвэл ингээд юу өрөө захиалж гэсэн. Саяхан дүрчлээ. Яасан гэсэн чинь яг л бид нартай адилхан хүмүүс л тогон тасраад тийш явж байгаа байхгүй. Бүгдээрээ ингээд дор дорноо өөрсдөндөө ингээд ийш тийш явахгүйгээр найдаад нэг цаг бисэндээ бай гээд. 5:10 бисэнд байсан шүү дээ бид нар. Суудал дээр. Нэг цаг байсан шүү дээ. Тэгээ байж байгаа л яг нэг цаган дээр ирчих тийм та. Би бүр тог тасралтаар бүр яг жинхэнэ гэгэрсэн шүү дээ. Нэг ном уншиж дуусгасан гэж. Тог тасрах болгон заяа. Ингэн заяа. Утсаар ингээл үзэж байгаа шүү дээ. Тог тасарч чинь өдрөө л яг гэгээтэй нэг ном уншиж байгаа шүү дээ. Шөнө болчихонгоо буйдан дээр хэвтээл утасныхаа флашлайтыг эрүүнээр ингэсэн шүү дээ. Ингээд уншиж. Үгүйс аяар үр дүнтэй ашиглаж байгаа байхгүй. Цаана гэрийнхэн мэрийнхэн чинь Хамаг амьдрал нэр хамаг ам энэ дээр юу хийх юм бэ? Тоггүй яах юм аа ингээл. Ямар ядаргаатай юм ядаргаатай би тэр зүгээр тоож байгаа ч юм. Тэгээ та нээрээ юу додоон тасарсан уу? Додоон тасарсан. Хамгийн хэцүү нь тэр л байлаа. Манайхаас тасарсан юм лээ шүү дээ. Дулаан. Тийм үү? Ер нь ихэнх байрнууд чинь бүгдээрээ нэг давхартаа нөгөө бойлер рүүм дээр юу гэдэг юм тийм шүү дээ. Энэ шиг нөгөө ус мус дулаанаа шахахын тулд нэг юм цахилгаан генератор ажилладаг юм лээ шүү дээ. Тэгээ тэр нь байхгүй болчихлоо дууссан шүү дээ. Тэр чинь ягаад ер нь яг юун дээр байдаг гэхээр тийм өндөр байшингууд дээр байдаг. Өө манайд байд юм гэсэн. Би тэгээ анзаараагүй явж явж байгаа л мэдсэн. Аймар угаасаа юу яадаг гэсэн. Өндөр мөндөр байх юм бол дулаан шахах гэж аймар их цаг зарцуулдаг. Тэгээ манайх чинь 13 давхарт байсан болохоор гэхдээ аймар хэцүү байл хасах 40 заяа. Ер нь бол яг нэг цаг болоход бол гэр бол бас л нэлийн хүйтэн болчихлоо. Аа хүйтэн болдог гэсэн. Бараг юу вэ гадныхаа хувцастаа сууж мууц гэсэн. Би бол яг цамц өмдтэй дээрээс нь тийм орондоо ингээ орж иж ингээ ном уншиж байгаа байхгүй. Тэгж аймар көөс ярьж байгаа байхгүй. Тэгэхгүй бол яг ингээ зүгээр юм шорт боловстой гэртээ суудаг шүү дээ. Тэгэх юм бол яг нэрнээс аймар. Тэр бол худлаа мэлээ. Тэгээ пар мар чинь ингээ дээр нь хүрч чинь мөс болсон байсан. Яг гас болж. Тэгээ дээрээс нь нөгөө цонхоо дулаа. Тэгэхээр чинь бүр аймар сийгэн шүү дээ. Аймар сийгээд байдаг. Тэгээд за ингээд үхэл юм байна гээл. Хаандаа үргэж аваас нь Grove 8. Is this what adult means? Үгүй ээ. Гэхдээ панда чинь одоо чинь grown up дундаа арай өөр grown up болсон. Юу. He's a hustler. Hustler юм. Businessman. I have my own business now. Өмсөж байгаа юм байна. Hustler царайтай байсан. Үнэ hustler би царай Тог хэзээ тасарсан. Let's Үгүй нээрээ тог хэзээ тасарсан. Чамайг байхгүй орд. Бидний эхний спонсор. Бид хоёрыг хөөрхий спонсорлъё гэсэн өрөвдөд. Тэгээ бүр бид хоёрыг спонсорлохын тулд өөрөө ингээ бизнес хийж байгаа. Чи хоёрыг чиплэкстэй спонсор олдохгүйгээр би л одоо өөрөө компани байгуулсан. Өөрөө компани байгуулаад спонсорлъё доо гэдээ авчих шээ. Тэгээ гоё гоё. Тэгээд спонсорлж байгаа юм нь жимс ан таршилтай. Би 60% жимс таршилтай. Ямар жимс? Аа амтад гуай, Энэ халуун орны жимс. ший гуай, киви, хам боргоцой. Тэгээ ер нь аймар тийм сериозны бол ш. Tropical fruits л байгаа байхгүй Тий. Идвэл ер нь бол жоохон тийм юу байгаа, улаалт байгаа. Тэгээд юм айж нь. Ус үзэн гайгүй. Ус үзэн гайгүй. Нэг аймар эвгүй эвгүй exotic fruit байдаг шүү дээ. Тэд нар бол бүгд тэр аймар сонь сонь ямар ч ямар юмнууд чинь custard apple ч maple ч гэнэ. Хачин хачин нэг юм юм лээ. Dragon fruit. Чи нэг сонь сонин жимс оруулж ирээч. Сонь соноо. Тийм. Жимсний review хийх үү? Сонь Одоо хоёлаа турах төлгөд ороод Better Burger идсэн гэсэн чи. Одоо хоёлаа өнөөдөр бид тэр Орос цалин авсан байгаа. Тэсний миксер гарч ирсэн. Blender. Нан good good. Хийж Монголд Би бол яг уу мэдэхгүй л дээ. Артистуудын дуунууд дээр аймар open байх гэж хичээдэг заяа. Хувь хүн дээр нь бол бас жоохон хэцүү байт юм да. Харин нөгөө хувь хүн талаас нь надад жоохон таалагддаг. Ер нь бол хувь хүн чинь чухал шүү дээ. Гинжин надад аймар таалагддаг. Хувь хүн гоё байхгүй. Буруугаа хүлээгээд авчдаг тий. Өөрийнхөө үзэл бодолдоо өмч хүн байдаг байхгүй. Зөндөө уулзсан шүү дээ. Тийм үү? Гинжин буцаад харалцсан нэр. Турцсан. За ч юм уу. Биш турчаад Тий, аймар юу юм бэлээ. Дахиад нэг Аймар дуулж байхдаа аймар тэгэл рап гангстер байгаа шүү дээ. Тэгэл яг жинхэнэ амьдрал дээр уулзаж ингээл аймар ингээд даруухан ингээл сууж Тийм бас. Чимээгүй. Тийм бас. Ах байлээ. Тийм аймар Humble. Humble. Тий. Humble юм байлээ. Дуун дээрээ humble биш. Тийм байх хэрэгтэй. Тэгээ жинхэнэ амьдрал дээр аймар humble Гоё гоё Монголын артист байна. байгаа хөө. Чи Чилээ гэдэг нэг артисттай хөөрхөн надад зориулаад дуу хийсэн. Чөлөөгөө. Чөлөөгүй хүү адал явдал дуртай. Аа. Үнэн шүү дээ. Явах гээд байгаа юм гэсэн. Тэгээ хэвдэл. Ичиж. Тэгээ хэлсэн чи оо дахиад дарчихсан. Аа. Аа инээдтэй шээ. Яаж явж байгаа тийм нэрээр тэгээд уйчдаг чи. Сонин шүү. Чөлөөн гэдэг чинь зохиомол дүрэм юм билээ шүү дээ. Тийм шүү дээ. Зохиомол дүрэм шүү дээ. Хэлгүү Хэлгүү. Чингис хааны баруун гар гэж боддог. Тийм үү? Баруун гар нь битггүй зэ. Зүгээр ямар ч Чингис хааны юу лөө нэг юм хөгжимчин ч билүү эсвэл юу ч билүү. Тэгэл нэг snitch хийгээл тэгэл хэлээ цэцүүлэл. Тий. Тэгэл морь тоглодог. Сонирхолтой Чөлөөгөн гэдэг нэр чинь тэгээд Монголд нэг 14 15 одоо нэг байхгүй тий. 14 15 зөндөө болсон байсан шүү дээ. Зөндөө болсон байлээ. Нэмэгдсэн байсан шүү дээ. Би нөгөө энэний статистик хайгангууд нь байж л шүү дээ. Үзье заяа. За үзье. Панда. Уцаагч. Чөлөөгөн хүү адал явдал дуртай. Fun fact биш ээ. Энэ чинь ямар сонирхолтой болон. Эй, enable dictation гэнэ. Cherry vodka, cherry. Энэ ардаа амар гоё юм ингээд юу юу хийж байгаа байхгүй ингээд бизнес судалгаа хийж байгаа байхгүй юу. Тэгж байсан аа Armored Cars, Remax, Maybach. Чи машин дараад ирсэн. Шууд нөгөө за мөнгө нь орж ирэх юм байна. Одоо юу авах вэ гэж. Одоо мөнгө юу Huracan, Tecnica гэж Lamborghini өдр аяга явцсан ч ахсан. Тэгсэн амар random балраад. За уучлаарай байна. Browser history-г нь харж болдог шүү дээ. За нэрний статус гэнэ. Тантай ээжсэн нэрний статистикийн нэр хайх биш нэр нэрийн статистик гэдэг энэ үндэсний статистикийн хороо гэдэг энэ байхгүй. Нартаа Би хурдан шүү дээ. Вебсайтаар нь орох гэсэн чинь алдаад. Вебсайт нь алдаад шүү дээ. Хурдан баг. Өрөөсөөс. Юунаас хурдан баг? Чи чиний машин руу хараад. Upload нь 300. Хөөе, чиний машин руу хараад. Гараарай. Чи дугаар бичих юм уу? Бичихгүй шүү дээ. За, гараа гараа. 19 дахь оны 4 сарын 3-наас 6-ны хооронд татаж авсан гэнэ. Бүр дээр үе юм шүү дээ. Утас өгж байгаач би тэр дугаарлан залгаа. Аа. Тэр ногоон машинаар золох гэж байна уу? За зөөжүүлэг юм шиг цонхоо хагаад танихгүй юм шиг л. Бид хоёр яг энэ хаанагаа эхэлж байна. Таван нүдэн хуучин Амрагийн одоо нөгөө паб нь байдаг байсан газрын яг одоо буурин дээр нь ирж байна. Нэг чи Зүүч hotel гээд. Тий. Нэг метрогийн зогсоол дотор уг нь орж ирсэн байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө урд хоёр машин тагтаа зогссон байна. Бид хоёр одоо яаж гарах нь бас мэдэхгүй л. Амрагийн паб руу орж үзээгүй хаагдчихлаа шүү. Хаагдчихсан. Хаагдчихсан. Зээ хөөрхий дөө. Нэг ороо үзчихье л гэж бодчихсон. Нэг ороод үзчихээ да. Амраг нэг ток шоу хийж явахад нэг дундаас нь дандаа би нэг зөрдөг байсан шүү дээ. Ажил руу явж явах замд нь шүү дээ. Ажлаа тараад явж явах мовж явах. Ток шоу хийж идэг байсан тийм. Ток шоу хийхгүй бас энэгээрээ эргэлж идэг гэсэн байхгүй. Тэгэл нэг хажуугаар зөрдөг. Тэгээ би аа гэж дуудах ч сайшаа гэж. Амраг. Дуудаад юу ч ярих чи уулзлаа. Амраас Weekly Show үздэг үү? Чи юу үздэг үү? Үздэг шүү дээ. Баян үздэг үү? 7 хоног болоо. Үгүй баян биш. Хаяа хаяа л үздэг. Хаяа хаяа тий. Тийм хаяа л үздэг. Гэт гараад ирэхээр л үздэг шүү дээ. Yes. Оо юу бол. Тэгэхээр ирзээч би өмнөх 7 хоног үздэг үзээ. Яг энэ 7 хоног болсон юм л үздэг. Чи тэгдэг үү? Яг энэ тэгдэг тий. Яг өмнө 7 хоногт яг болсон л үздэг тий. Би бид хоёр өмнөх шиг нэг монстр чиг нэг амар яриагаа механик байхыг үзнэ. Та нар тэрийг хүсээд байдаг болохоор тийм ээ. Амар их хүмүүс гомдолсон шүү дээ. Амар хүмүүс гэдэг нь яг эргэн тойрон нэг уулзсан найзууд л тэгжсэн. Би комментэн дээр ч тэгж хэлсэн байлээ. Панда хэлэх юм байна уу? Манай дөр гоё ярихаар түүх байна уу? Тажик ёсоо муухай байлээ. Орж би тажик гэсэн шүү дээ. Гэтэ муухай байлээ. Үгүй виза карт ажилладаггүй заяа. За. Тэгээ бэлэн мөнгөөр л явах юм тий. Бэлэн мөнгөөр явна. Тэгээ бэлэн мөнгөөр гол нь ATM-ээс мөнгө авахар лимиттэй. Өдрийн 80 мянга Монгол төгрөгөөр. За. Тэгээд нэг хоёр нэг өдрийн нэг олон зарцуулах. Анхнаасаа мөнгөө бэлэн мөнгөтэй явах юм шүү дээ. Доллароо аваачиж очоод тэндээ доллараар солилт юм байлээ. Янз янз тэгж явах хэрэгтэй юм шүү дээ. Харин тийм байлээ. Аа билет. Аа. Гоё гоё Билет хөө шүү дээ. Bread boy. Бүлнэ. Бүлнэ. За тэгээд манай ирээдүйн спонсорын сууж байна. Тэгээд манайд нутахгүй жимс мимс барьсан тийм спонсорлоо гэд явж ээлжтэйгээ хараа. Жимсээ барьж үжиж та гэнэт алкогол барьсан гэж бүр. Тэ. Мөн адил тэгж спонсорлох байгууллага байвал. Колас, колас. Энэ хоёр тусалчаач. За, тэгээд дараагийн бичлэг болтол түр баяртай. Like, subscribe, share.